гадаад ойд бол хамгийн үнэтэй байдаг. Тэгээд дараа нь одоо юу гэдэг Америк ойд гэдэг нь дотор явж байна. Мужийнхэн ч юм уу дүүгийнхэн гэхэд бас бүр одоо тэгэхээр нөгөө нэг сонирхолтой оюутан нь болохоор өөрөө судалгааны талбартаа хамт хөрөөд өгөх юм болов тэрийг шууд аваад эдгэн хийх юм хэрэгтэй гэдэг юм. Сайн уу? Сайн уу? За, сайхан шинэлж байна. Өнөөдөр бас бид яг шиний хоёрны өдөр бичлэг маань хийгдс таарч байна. Сайхан шинэлж байна. Тэгэл одоо нөгөө хөл хориондох шинэ үеийн шинэлэлт зохиолтыг хийгээл байж энэ да. Дижитал онлайн. Тийм, дижитал. Чи сайхан шинэлж байна. Оо сайхан тэгэл. Хөлөрийн хөл гоё харагдчихжээ шүү дээ. Тэг нэг Монгол хүн байна да гэдэг шиг бас яаж зүгээр байх вэ гэл та. Гэхдээ бас баг хэмжээний шинжил шинжил гинэ сар шинэ тэмдэгдэл суучин. За. Аха. Цолом ягаад манай үзэгч болон сонсогч дөрүүлээд өөрийгөө бас товчхон танилцуулаач. За тийм. За би чинь геологич мэрэгчлээ. Шинжилгээний технологи сургуулийг 2004 5 оны үед төгссөн. Геологийн бакалавр бакалавра. За тэгээд ер нь бол нэгэн ч байхгүй нэг хэд хэдэн газруудаар ажиллаж байсан. Тэрнээсээ хойш хамгийн анх бол Синтера Голд гэх компанид ажиллаж байсан. Тэгтээ GIS мэрэгчлээ. За тэгээд Синтера Голдоос гараад 2006 оны юм уу та юунд Tethys Mining гэх Бразилийн Vale гэх компани Монгол дахь төлөөлөгч байсан. Тэр компанид ажиллаж байсан. За тэгээд тэрний хадагаа болохоор Бразил нэг жилийн энэ уулуурхаан мэрэгчлийн одоо нэг төвчсэн сургалт гэх юм ба тийм тодцож ирсэн. Тэр нь болохоор нэг 3 сарын танхимын сургалттай тэгээд нэг 9 сарын хэрийн гэх юм уу одоо уулхануудаар яваад ажиллаад давхар сураад явдаг нэг юм батлагчих. Тийм хөтөлбөрт оролцож ирсэн. Яг ямар нэг юм тийм одоо шинжилгээний зэрэг мэрэг бол байхгүй. Гэхдээ нэг юм сертификаттай тэн дээр ийм мэрэгчлээшдүүлсэн. Тийм мэрэгчлээшдүүлэх гэдэг юм. Тэгээд энэ нөгөө Vale гэдэг тухайн үед бол дэлхийд 3-т байсан уу? Нэг том компани. Одоо хэд байсан? За тэр компани өөрсдийнх нь ингээд дотоод салбар болгонд байдаг хүмүүст зориулсан нэг юм хөтөлбөрт байсан. Тэрэнд оролцож ирсэн. Тэрэнд өмнө нь дараа нь бас Монгол хүмүүс оролцож ирсэн 2-3 байдаг. Тэр нийтдээ. Яг хөтөлбөрн жил болох ингээд нэг янз бүр болоод жоохон хөврөө явасан тийм. Тэгээд Tethys Mining гэдэг хэд хайгуулын геологоор нэг жил хагас илүү ажилласан ирээд тэгээ 2008 оноос ашигт малтмын газрын нүүрсний зүүн говийн нүүрсний төсөл гэж байсан. Тэрнээр инженер геологчор ажиллаж байсан. Японд хамтарсан төсөл байсан. Тэгээд тэнд байж байхдаа 2009 онд төрийн албаны шалгалт өгöd. Төрийн албаны шалгалт өгöd. Тэгээд тухайн үед эрдэс үйлдвэр гэрч хүмүүсийн яамд ороод эрдэс үйлдвэр гэрч хүмүүсийн яамд бол геологийн бодлогын газрын мэрэгчлэгт ингээд 2 жил ажилласан байна тий. Яг нөгөө нэг оюутлахаа гэрээ зурж ирсэн үе санагдчихээн. Тэгээ бас нэг шинэлтмлийн хувьд энэ төргээд бас нэг тийм урт нэртэй хувьд энэ төр гараад яг нэг тийм нэг эргэлтийн тийм сонирхолтой үе таарсан миний хувьд бол. Тэгээд эрсөлийн ичимчний яамд байжгаад ойлгоо нөө энэ үеийг бас нөө тэтгэлгийн тухай ярих гэж бас би нэг зарим нэг тэтгэлгүүдтэй холбоотой юм яагаад яваа тий. Болохоор юу н оюутлахаа нөгөө гадаад оюутны суралцуулах тэтгэлэг гээд анх зарлж ирсэн. Тэр тэнцээд тэгээ байж байхдаа дахиад Southco B Resources гэдэг компани өмнө говийн эсгээд Монголд салбартай тэрний Хонконгт хоостой бизнес шинжээт ажилт шалгаруулж авах гэсэн зар байсан. Тэр нь өгөөд тэгсэн тэнцээд бас тэгээд оюутлын төлөвлөгөө авсныхаа дараа тийшээ тэнцсэн. Тэгээд Хонконг нийлүү тохиолдлоо сонирхолтой санагдаад тэгээд над нэг зарим нэг оноо дутуу байсан. Сургуульд ороход тэгэхээр Хонконг руу бизнес шинжээтээр ажиллах явсан нэг жил ажилласан тэмчээ. Тэр нь болохоор бас их сонио үйтэй харсан. Нөгөө нэг нүүрсний үн унаал, чалкот хийжсэн гэрэмэр энэ унаал. Тэгээл юг туркойс хийлийчэн Рио Тинтогийн одоо нөгөө нэг дийлэн эзэмшигч болж хувирал. Тэгээл тухайн үеийн робот бидэн тэгээд хүмүүс шүү дээ мэддэг. Тэр хүний одоо бүрдүүлж исэн захидлуудын зөвлөлд солигч исэн нэг тийм үйтэй харсан.
Тэгээд нүүсний өмч уна нөгөө нүүсний компаниуд хэцүүдээд ирсэн. Тэгээд яг тэр үед нь би болохоор ажилласаа хараад оюутлын тэтгэлэгээр дараагийнхаа сургуульд тэмцээд Colorado School of Mines тэмцээд тэрүүгээр цаашаага Америк руу явсан. Тэгээд Америкт бол 2 жил магистра хийсэн. Магистрагийн хажуугаар болохоор бас тэнцэн Mojave Desert-ийн улсгээд Las Vegas-аас 30 минутын зайтай далд уурхай байсан. Алтны далд уурхай. Тэр нь болохоор бүр 1880-90 оноос нэгдэжсэн талд уурхай. Тэгээд нөө алтны үнийн савлгаанаас шалтгаалаад үнтэй болонгуут нь ажиллаад алтны үн унгуут нь хаачаал тэгэл байжсэн нэг тийм бас аяга олон жилийн түүхтээс нь уурхай байсан. Тэн дээр яг би яг уурхай дээр нь ажиллаагүй. Гэхдээ нөгөө нэг Денвэрт толгой офист нь ерөнхий захирал, тэгээд үйл ажиллагааны захирал хоёртой нь хамт одоо ингээд үйл ажиллагаанд нь туслаад геологтласаа энэ төр туслаад явдаг байсан. Тэгж жаад 2015 оноос Монголд ирээд Sequent гэдэг компанид Монгол дахь төлөөлөгчөөр ажилд орсон. Тэгээд бас зэрэг тэр үед болохоор өөрийнхөө хувийн компани Монголд байгуулаад хэлсэн. Зөвлөлт хөдөлгөөн үзүүлдэг. За тэгээд л одоо тэрнээс хойш 5-6 жил өнгөрсөн байна. Ая хордон өнгөрсөн байна. Тэр тэгээрээ. Тэгээд яг хуу бүр Бразил оюутан байхасаа хавуулаад нэг миний сонирхдаг байсан бол энэ өмчлөл аягаас сонирхдаг байсан өмчлөлийн чиглэлийг. Тэгээд тэрүүгээрээ ч гэсэн энэ дарханд нэг хурл болж ирсэн юм а. Ямар хурл болж ирсэн гэдэг вэ? Анхны нөгөө нэг олон улсын ч юм тиймэрхүү хурл нэг оюутнууд орхоолоо тэрнээр би нэг эмералтаар ихтгэл тавиад орж ирсэн. Чадлын багш өдөртөгч байсан баха. Дөнгөж наашт малтмлын ирэлүү металл ус ашигт малтмл үзлүүд. Тэгээд тэрүүгээрээ нэг зүгээр нэг танилцуулга хийжсэн. Тэгээд дараа нь Бразилд явж байгаа гэсэн үгч чулуунууд нь аюу алдартай учраас нэг сонирхолтой байсан тэр үед. Тэгээд тэрийг ерөөсөө ингэж бодож явсаар байгаад Америкт нөгөө GIA гэдэг байдгийн билээ. Geological Institute of America гэдэг American Geological Institute. Тэрэнд бас тэтгэлгээ суралцъя материал өгөөд 2019 оноос юм. Одоо ч 2 дахь өгчээд байгаа. Тэтгэлгээ суралцж байгаа. 2 удаа тэтгэлэгт өгөөд 2 дээр нь тэнцээд. Гэхдээ энэ нь болохоор тийм нөгөө нэг тийм том тэтгэлэг биш. Нэг $20,000 орчмын тэтгэлэг. Тэгээ зөвхөн сургалтандаа зориулж болдог тэтгэлэг өөр юм зарцуулдаггүй. Тэгээ тэнцээ одоо бас давхар онлайнаар заамилцж байгаа. Тэгээ 2 дахь жилдээ тийм одоо сураа явж байгаа. Чиний намтрыг сонсож байгаа найз нь бодогдсон юм байна. Чи бол төрийн байгуулт байлж байгаа. Дараа нь Гонконгоор явсан гэж тий. Гонконг нэг жил орчим болсон байсан уу? Тий яг жил болсон. Яг нэг жил болсон тий. Тэр талаар үл яар дэлгэрүүлээ л та. Гонконгд яг ямар Гонконгд болохоор гэж Монголоос шалгалт өгөөд явж исэн. Тэгээд шалгалтж байхдаа нөгөө шалгалгуулт нь олцоод тэгээд үзэхэд бол 7 хоногийн дотор 4 ярилцлага хийлүү яалаа. Айгуу хурд явцсан юм. Тэгээд анх 100 хэдэн хүн орсон гэдэг хэлжсэн. Тэгээд бизнес шинжээтэй ажил болохоор юм хэд дандаа бизнесийн санхүүгийн хүмүүс байсан. Тэгээд би ч юм болохоор дан геолог суртэй тэр бид бол ямар ч зүйл юм баггүй. Тэгээд цэвэр геолог суртэй хүн авч исэн. Тэгээд болохоор хамгийн анхны ярилцлага авч исэн. Миний менежерээр ажиллаж исэн маань болохоор хэлж исэн. Би бол уган чамаг ингээд айгүй ажилд авчмаар байна. Гэхдээ одоо юу гэдэг бизнес юм гэжэл амар олон хүмүүс байгаа тий. Тэгээ чи одоо жоохон хичээгээрээ ичгэлүүтэй тий. Тэр нь бол над айгүй их тийм ихтгэл найдвар өгч исэн. Анхны одоо ярилцсан болж исэн. Анхныхаа шатанд болж байгаа. Тэгээ тэрнээс хойш ерөөсө 7 хоногийн дотор ингээд явцсан. Тэгэхээр Гонконгийн болохоор одоо сэтгэлд гэх юм уу, одоо үлдсэн юм гэх юм бол ерөөсө айгүй хурдан, бүх юм их хурдан явж идэг. Тэгээд онгоцны буудланчд тэр нөгөө нэг хүмүүс буугаал нисэлээд ихтэй адилхан тэнд ажиллаж байгаа хүмүүс нь ч ихсээ ирээл явуул гэж идэг. Тэгээд Гонконгт ч хүмүүстэй уулзаад одоо тэр нөгөө сентрлгээд төвийнх нь гол хэсэгт нь ажилладаг байсан бид тэр. Офстад тэгээд тийж ажиллаж байгаа. Яг янз бүрийн байдлаар хүмүүстэй ажлын бус ингээ хүмүүстэй уулзаж явах. Бүгд би нэг жил болж юм, би нэг 6 сар болж юм, би нэг 3 сар болж юм гэсэн аягүй хөөс. Тэр баг 80-90 болсон баха. Тэгээд цөөхөн хувинд нэг 7 жил болсон, 10 жил болсон би Гонконгийн иргэн болсон гэсэн хүмүүс нэг аягүй зөөхөн өдрөө яд шиг таардаг тийм байсан. Тэгэхээр аягүй тийм хөдөл хөдөлгөөнтэй тийм хот шиг санагдсан. Тэгээд ажил бол ерөөсөө ингээ баг 24/7 явж идэг. Тийм дэс ажиллаас нэг утас өгчдөг. Тэгээ тэрүүгээр одоо үгийн Канада руу зэрэг шүн мэйлжэл ирээд хүмүүс юм ирэх юм бол хариу өгч идэг юм ингээл. Тэр утас нь унтрах хэрэггүй. Тэгээл нэг тиймэрхүү ажиллаж исэн. Тэгээ яг бизнес шинжээч гэдэг утгаараа болох юм. Надад нэгдүгээр газар нь шинэ орчин байсан. Төрийн байгууллагад байжгаад тиймэрхүү орцсон чинь
Түү сайхан гаригуу 50 хүн алхаж явж ирсэн нэг гинт ингээд хандсан. Тогтой гүйж байгаа юм шиг тийм нөхцөлд орсон нэгдүгээр сэт. Тэгээ хоёрдугаас тултай нөгөө нэг орчинд бас шинэ. Тэгээ дээрээс нь хийжсэн ажил бас шинэ. Бүх юм шинэлсэн л та. Тэгээ Excel дээр л баах юм хийгээд юм хараал тэгээл презентацийн юм хөө бэлтээл хурд урд. Ер нь юм их хурд явдаг газар байсан да. Одоо батгад бол. За. За тэгээд Донконгоос эргэж ирээд явсан байсан уу тий? Колорадо Америкийн Колорадо их сургууль. Тий, Гонконгоос шууд явцсан. Тэр үед нөгөө компани маань жоохон ингээд Rio Tinto-гийн орж ирээд аваал тэгээд юм хэдөө дотоод дүрм журм юм хүмүүс өөрчлөгдөл ихэлсэн маань компани. Тэгээд би болохоор яг тэр үед нь бас давхар нөгөө нэг ойлголгийнхаа тэтгэлгээ сурна гэдэг юм бэлтжсэн. Тэр үед чинь яг над руу би болохоор нэг жил хоцорцсон байсан багхгүй. Нэг жил гэн хагасч л хоцорцсон байсан. Явах хэрэгтэй хугацаа гасаа. Тэгээд за одоо чи явах юм уу яах юм явахгүй болоод энийг болов гэдэг юм хэрэгтэй тэр үедс нэг яг шахаад асуугаад ихэлсэн. Тэгээд би нэг хагас жилээс юм уу 2011 он юм очисон өвөл очоод тэрнийхээ зунаас нь ахуулаад тим ярэ гараад ихэв. За би юм сугуулт асуугаа гэж бодоод тэгээд нэг тоолтой өгөөд Монголд байхдаа GR-ийг хүрсэн байсан. Тэгээд ойлгоо энэ нэг гадаад тэтгэлгийн нэг онцлог нь гэх юм бол тухайн үед болохоор чи ямар сургуульд сурмаа байв. Тэ өөрөө сонгох гэсэн байхгүй. Чиглэлэн тодорхой би чинь биолог учраас тэгээд яг тэр чиглэлээрээ сур. Тэгээд тухайн чиглэлийнхаа хамгийн сайн сургуулийг олоод тэнцчих. Тэгээл одоо юу гэдэг нь болон гэдэгчээ тэтгэлэн болон гэсэн. Тэгээд би чинь тэр үед чинь ингээл том юм хараа шууд л Америк жоохтой нөгөө нэг дэлхийн сургуулиудын ранк гэдэг үү гэхтээ. Тэрийг гаргаж ирж байгаа л эхлээл харж байгаа. Тэгээд баахан сургууль. Тэгээд тэр дотор нь ерөнхий ранк нь болохгүй байна. Дотор нь жоохон нарийсхий гэдэг. За тэгээд уулуурхаа геолог, economic geology боёо эсвэл нөгөө манайхаар бол хайгуулын юм уу ашигт малтнгийн судалгаа гэдэг геологууд нэг юм гээд үзье. Тэгээд үзсэн чинь тухайн үед болтлоо сургуулиуд яг дээдлийн хэдэн сургууль бол дээд дор орол явж байгаа юм шиг лээ. Тэгээд хамгийн дээрээсэн топ сургуулиуд гэх юм бол Arizona-гийн сургуулиуд байсан. Arizona-ч айгүй том портфолио уурхаан нутаг юм. Тэрийг дагаж хөгжсөн сургуулиуд маш сайн байт юм байна. Colorado-с манай сургууль за харууд байсан. Тэгээ юу нэгэд үзэхээр Мельбурн их сургууль байсан. McGill гэж сургууль байсан Канадын. Тэгээд Америкт ч нөгөө Utah-гийн сургууль айгүй сайн байсан. Хажуудаа нөгөө том зүйл ухаатай юм гэх юм. Ингээд нэг сургуулиудаас би нэг 4-ийг сонглоо, 5-ыг сонглоо. Тэгээд тийш материал өгöd. Тэгсэн чинь над руу болохгүй. Би чинь 3-лоо өглөө 4-лөө өглөө тэгсэн ямар ч байсан 3-аас нь хариу өгөөд Мельбурн тэмцсэн гэдэг. Юу болохлээр Макгил болохлээр бас тэмцсэн гээд Colorado School of Mines бас тэмцсэн гээд ингээ гурлаа ирсэн. Гэтэ гол нь тэгэхэд бол би дандаа нөгөө багш нартайгаа холбогдож байсан. Магистрийн зэрэг учраас нөгөө нэг заавал багш нартай нэг өдөртөгчтэй байж тэр үүрээ тагтай. Тэгээд явж исэн. Тэгсэн яг тэр үеийг нь болохлээр 100 гэдэг чинь өвлийн амралт болсон австрал. Тэгээд тэр нь жоохон оройтоод Макгилийнх нь болохлээр Антони гэлүүдээ тэгвэл юмсгээд айгүй тийм гой багш байсан. Зүгээр мэйл хайлтгал гэдэгтчсэн тэр багш. Гой хүн гэдэг нь. Тэгээд юунд болохоор Colorado School of Mines-аас болохоор Томас Монки гэдэг герман багш. Яг профилийн чиглэлээр бас олон жил ажилласан юм багш. Ингээд тэр хоёр нь одоо Канадынх, Америкийн хоёр нь надад юу ингээд хурдан хариуга өгөөд ингээд би ч бас цаанаасаа нэг жоохон шахагдцсан байсан юм чи. Би бол хаашаач явсан яах вэ гэсэн бодолтой байсан. Тэгсэн Колорадогийн айгүй хурдан бүх юм уу яваад тэгээд л тэгээд аав я болоод тэгээд шууд Колорадо руу юм авсан да. Тэр бол гэхдээ яг хоо юм ингээд нэх ямар амархан ингээд явчих яг хоо би ч TOEFL-ыг 3 өгснө 4 өгснө айгүй болоо гэсэн явчихсан. TOEFL-ыг хэдэн он авсан юм? TOEFL дээр чинь босгон 76 гэж хэлсэн баха манай сургуулийн. Сургууль бол өөр өөрсдөө гэсэн босгохтой. Тэгээ манай сургуулийн чинь 76 байлуу тухай хэд байлаа да. Тэгээд би чинь 80 дээр аваад тэгэд даваад хэлсэн. Жимайтгээд Америкийн сургуулиуд бүгд нэг тийм байх тийм мастер тест төвшөнд. Тий. Жимат нь болохоор ерөнхийдөө санхүүгийн чиглэлийн ер нь ихэнх нь гэхдээ энэ дотор геолог байгалийн ухааных нь болохоор жимат байх юм байлээ. Салцд юм байлээ. Тэрний нь болохоор тэр GRE гэж юм байлээ. GRE. Монгол GRE бас өхөстөн гэдэг үү тий. Тий. Ер нь өхөстөн. Би бас гол нь үег гэдэг байгаад чамаас асуугаа бас хэрэв сонирхож байгаа залуучд байх юм бол тэнц мэдээлэл авах гэдэг. Мэдээж жиматик бол санхүү талдаа нөгөө одоо юу талдаа бизнесийн хөгжил тал, бизнес менежер гэдэг нь юу гэлээ? Удирдлагын менежер лөө, бизнес удирдлагын менежер гэдэг тал руугаа
үлээ яадаг баг. А яг геологийн чиглэлийн магистр докторд бол химээт их шаарлахгүй бол шаарлаа шүү дээ. Тийм зүг. Тийм л юм шиг гэж би ойлгосон тухайн үед болохоор яг Америк суулдаг. Тэгээ. Тэгээд тэгэхэд чин GRE өгөх ёстой болоод ерөөсө сугал болгоно ерөөсө цаанаас аюултай нэг шаардлагатай. Тэгээд GRE өгөх ёстой болоод тэгсэн чин GRE нь болохоор Монгол жилдээ нэг авдаг болж таарлууд байлаа. Тэгээд тэр үед нь нэлээд эртнэс бүртгүүлдэг баг 3 4 цагаар юм бас. Одоо нөгөө давтамж нь ихсэн үгүй сайн мэдэхгүй. TC нөгөө нэг тэ байр дээр очиж өгчээсэн. Ганц ихтэй газар тэнд байсан учраас. Тэгээд GRE өгсөн чинь ингээд хил мэлнийх нь хэсэг бол ер нь бараг л 95% мэдхгүй ингээд амар сонисон үгнүүд асуу. Нэг Монголд байгаа хүмүүс нэг эртний Монгол хэлний үг асууж байгаа юм шиг л шалгаад гадаад гадаад Монголд амьдарч байгаа гадаад хүмүүс тэгээд эртний бүр нэг асууж байгаа юм шиг те. Нэг тийм амар хэцүү үгнүүдтэйсэн. Тэгээд тэрийгэ болохоор өгөхдөө болохоор би наан ерөнхийдөө мэдсэн байсан юм юу гэхээр цаанаас маань сургууль болохоор тэрэндээ нөгөө нэг quantitative буюу энэ дотор нэг 3 4 ялгахад хэлнийх тэгээд quantitative гэдэг байсан. Тэр нь болохоор quantitative гэдэг нөгөө тоотой хэсэг. Тоотой хэсгийг нь оноог нь л бид нар харна. А бусад оноо нь ямар байх нь хамаагүй хэвчсэн байсан. Тэгээд би ерөөсөй тэр дээр ерөөсөй анхаараагүй зөвхөн тоон дээр л ажил явуулсан. Тэгээд тоон болохоор бас айгүй толгой эргүүлмээр дээрээс нь нэг ер нь бол 10 дугаар ангийн бүрэн дунд боловсролтой хүн бол хийчгэр тийм тоотой. Тэгээ баг нэм юм зүгээр ингээд мэдлэгтэй ч гэсэн хийчихээр юм хийдэ. Тэгээд юм хий нөө нөгөө хүмүүсийн нэг жижигэн жижигэн нуглаагаад нэг хүмүүсийг алдаадаг, алдуулах хин зэрэг. Тийм шалгалттай байсан юм тий. Тэгээ миний тэр тоон дээр өгсөн шалгалт нь гайгүй аваад тэгээд би бол тэр оноогоор л тэнцэж байсан. Түүнээс яг GR-ыг хаана тэнцэгдэж байгаа. Бухтаас доогоор байсан байна. Тий. Хоёлынх нь хуцаас нэлээд явж байна. Тэгэхээр хоёлаас жоохон хурдан явъя тий. За. Тэгээд юу байна? Би бол цаамаа нөгөө Баслан багш нь юуны багш байхдаа геологийн сургуулийн мэл уулархаг геологийн сургуулийн захирал байхдаа эдөө эдний явуулсан гэсэн би тэр чиглэлээр ямаг явсан юм байх гэж боддог байсан байна. Тэгээд бас буруу ойлгосон. Жи бол оюутлын тэтгэл хөтөлбөрөөр явсан байна тий. Тий оюутлын гадаад суралцах тэтгэлээр явчихсан. Тэр нь зогсож байсан тий. Одоо ч гэсэн тэтгэл байгаа юу тий. Гэтэ байсан энэ тэтгэлэг маань болохоор юу яасан та тухайн үедээ болохоор хамгийн ихний хэд нь болохоор чөлөөтэй байсан сургуулаа өөртөө сонгоод өөрөө ингэ явдаг байсан тэгэхэд маань ойлгохоо болохоор нөө талент пайплайн нөлөөтэй тим департамент байсан тэр нь одоо байд юм уу сайн мэдгүй тэднийх болохоор тэр үедээ сургууль нөгөө нэг компаниас нь явж байгаа тэтгэлгээр нь явж байгаа хүүхдүүдээрээ дамжуулаад тухайн сургуулиудтай бас аягүй байтайхан харилцаатай болоод ирсэн тэгээд миний дараа тэрний дараа ч үгүй 2-3 жил үргэлжлээд ирсэн оюутнууд нь болохоор бүгдөө юу руу явсан. Бүгдээ жоох ихэнх нь уулуурхаа гэдэг талаас UBC University of British Columbia руу явж исэн. Австрали руу явж исэн. Тэгээд Юта руу явж исэн. Тэгээд өөрсдийн гэсэн ингээд харилцаа тогтоосон хэдэн сургуультайс учраас тэдэр луга яг мэрэгжлийн хүмүүс бол тийш нь явуулаад хэлсэн. А өөр мэрэгжлийн хүмүүсдээс физик, санхүү, нэгтлэн тэгээд тэдэр нь болохоор өөрсдөө сургуулаа сонгоод явж исэн баха. Тийм байсан. Одоо яг байгаа хэсгийг сайн мэдгэв үү гэдэг юм болсон. Байгаад юм шиг сонсогдсон юм шиг. Америкт саяхан манай одоо пэйж хуудсан дээрс нэг тийм мэдээлэл бид тавьсан л дээ олж. Гэхдээ яг зөв орчуулагдсан уу бас хэлчихв. Гэхдээ ерөнхийдөө бол гол утга нь орчуулагдсан. Тэгээд тэрэн дээр юу байсан бэ гэхлээр яг Америкт бол нэг энэ яг доктор магистрийн чиглэлээр бол илүү одоо нарийн төвшөнд бийтдэг 20 сургууль гэсэн юм орчуулагч тавьчихсан байхгүй яг би тэртээ холбоо дараач асуулт чинь асуух юм л дээ. Ер нь Америкт суралцах тэтгэлгүүдүүд яа юу байдаг яг манай геолог уулархаан чиглэл гэдэг юм төвчмөг геологийн чиглэлээр нь CST мэдээлэл байвал товч үү. Яг хөө тэтгэлгүүд гэх юм бол нөгөө ерөнхий тэтгэлгүүд маш их байдаг те Fulbright байна Америкийн тэгээд дээрээс нь одоо гадаад сурахыг дэмждэг янз янзын тэтгэлгүүд зөндөө олон тэтгэлгүүд байдаг одоо Обама гэж явах шиг тиймээл айгүй олон төрлийн тэтгэлгүүд байдаг юм лээ. Тэр нь бол айгүй ерөнхий тий. Тэгээ яг хуу тэрэн дотор мэдээж хэрэг тэнцэд орсон хүмүүс бол геолог гэдээ явахд бол боломжтой мэдээж хэрэг. Тэгээд ерөнхийдөө миний анзаарснаар бол энэ улсуудыг гэх юм уу ингээ анзаараад үзэхэд бол хамгийн их тэтгэлэгтэй улс Америк багш шүү. Ер нь бол тэтгэлгээ сонгох. Америк багш шүү. Тэгээд яг манайханд гэх юм бол гол давуу тал би бол хаана байна гэж боддгоо гэхээр бид нар л өөрсдийн гэсэн одоо гэдэг юм геологийн тогтоц тэгээд ийм өөрсдийн гэсэн одоо дэлхийн хэмжээний ордуудтай тий дэлхийн хэмжээний ордуудтай сонирхолтой геологийн тогтоцтой энэ заавар одоо энэ заавар юу гэдэг ингээ бүх төрлийн геологийн
одоо судалж болох юмнууд бол нэлээд байдаг тийм байхгүй юм бол нэлээд цөөхөн. Аа тэгэхээр ер нь бол Америкийн гэх юм уу сургуулиудын одоо хоорондоо өрсөлдөж байгаа юм уу эсвэл сургууль одоо нөгөө нэг эдийн засгийн шинжилгээний ажил хийж байгаа хүмүүс нэг харах юм бол одоо нөгөө нэг нээлттэй байгаа өөрсдийнхөө газруудыг ингээд үүдлүүдээ судлаад дуусчаад тэгээд дахиад тэрэн дээр одоо юу гэдэг нь өөр газрын юм их сурах бас их юм сонирхолтой байдаг. Нэмж одоо судалгаагаа баяжуулах юм бол тийм дэлхийн одоо юу гэдэг нь тогтцоог судалж байгаа улсууд чинь зөвхөн нэг газраас нь судлаад байхгүй олон газраас нь судлах илүү сонирхолтой байдаг тийм. Манай энэ нас нь одоо энтэй уялдчих гэж гэдэг юм юу гэдэг нь тэр талаас нь ажиллах сонирхолтой байдаг учраас бидэрт байдаг давуу тал гэх юм бол бид нар судалгааны одоо талбар сайтай өөрсдөө. Тэгэхээр судалгааны талбар сайтай учраас тэр чиглэлээрээ дагнаж байгаа судалж байгаа сургуулиуд эрдэмтэд багш нарыг олоод тэдэртэй холбогдвол илүү сонирхолтой юм байна. Одоо жишээ нэг хүн үнэхээр динозавр гэх юм уу судлаад энүүгээр судалгаа хийх сонирхолтой байх юм бол динозавр судалж байгаа Америкийн сургуулиуд руу холбогдох юм бол Монгол улс айгуулаг нэлэндийг үргэлж магадгүй шүү дээ. Тэгэхээр ер нь яаж явах вэ гэхээр нөгөө багштайгаа ихээ холбогдлуулах зүгээр юм шиг байна. А тэгээ багштайгаа сургуультайгаа холбогдоод тэгэхээр нөгөө багш нь сургууль нь ийм тэтгэлэг байгаа ингүүл ясын тэгүүл ясын гэдэг юм ийм заагаад өгдөг юм бол аа бид бол одоо юу гэдэг юм болгоно л IT руу орж ийн юм болгоно л одоо жишээ нь нөгөө нэг renewable energy тий сэргээн нөхөн сэргийг цахилгаан гэдэг бүх юм тийш орж байгаа үед болох хэсэг тэр хүмүүстэй өрсөлдөж тэтгэлэг авах гэдэг бол бидний хувьд бас жоохон хэцүү юм байна. Тэгэхээр бүтэн юм дундаас. Тэгээд бид өөрсдийнхээ давуу талыг гаргаж ирж ийж тэрүүгээр одоо хайвал илүү боломжтой юм шиг байна. Тэгэхээр нөө багш нар нь жишээ нь зарим нэг багш нар бол яг хөөх судалгааныхын чиглэлээр нь аваад өөрсдөө чинь янз бүрийн судалгааны грант авсан байж идэг те. Одоо нэг 20 сая доллар, 30 сая доллар ч юм судалгаа их боломжтой ч гэдэг юм. Тэгэхээр нөгөө нэг сонирхолтой оюутан нь болохоор өөрөө судалгааных талбартаа хамт хүрээдэх юм бол тэрийгэ шууд аваад эрдэм шинжилгээний хатуу юм гэдэг багт авчдаг ч юм уу судлаачаар авдаг ч юм уу нөгөөх нь судлаачаар явж явах үедээ давхар судалгаагаа хийчихдэг. Тэгээд тэр эрдэм шинжилгээний багт нь орчих давуу тал нь юу гэхээр Америкийн сургуулиуд дотроо нөгөө нэг сургалтын төлбөрийн аягүй олон шатлалтай. Хамгийн үнэтэй нь гадаад оюутнууд хамгийн үнэтэй. Одоо чи нэг гадаад оюутны төлбөр бол нэг тухайн Америкийн гэх юм уу 3-4 оюутны төлбөрийг хааж явах шинжтэй ч юм уу тийм хүм аяа. Тийм бодлоготой. Тэгээд гадаад оюутнууд хамгийн үнэтэй байдаг. Тэгээд дараа нь одоо юу гэдэг Америк оюутнууд гэдэг нэгэ дотор явж ийн мужийнхэн ч юм уу дүүгийнхэн гэхээр бас бүр одоо юу гэдэг хямдралтай байдаг. Тэгэхээр тэрэн дотроо бас ажил хийж байгаа буюу сургуультай ажил хийгээд эрдэм шинжилгээний ажил хийгээд оюуны хөрөнгө оруулалт хийж байгаа болоо явчих юм бол тухайн оюутнуудын төлбөр болтой дотоод оюутных шиг ч юм уу болчтой те гэдгийг омчдаг ч юм дотроо ийм шалтгаалттай байдаг тий. Хамгийн гол Америк сурах хүн юм чинь ерөөсөө сургалтын төлбөр байдаг. Тэгээд даатгал, тэгээд амжирах зардал өгдөг шүү дээ, тийм. Нэгдүгээр тэнцэнэ ямар нэгэн байдлаар туслах багш юм ажилт олчих юм бол цалинтай олчих, амжиргааны зардалтай. Нэггүй хоёрдугаар нь нөгөө сургалтын төлбөр нь буцаад юу гоо. Тэнд байдаг оюутнууд их шиг хямдхан болчих, тийм. Тэгээд тиймэрхүү давуу тал үүсэх үед тэрийг л илүү ашиглах зүгээр юм гэж боддог. Тэгээд манай мэрэгчтэй хүмүүсд бол Америк сурлацгийн давуу талыг одоо юу гэж боддог байх юм? Устормоос Яа цаа Америк сонгох гэсэн юм гэдэг юм тийм. Яг нэгдүгээр нөгөө тэтгэлэг гэх юм уу боломж ихтэй. Тэрийг бол би хамгийн том давуу тал гэж үзэж байна. Нэгдүгээр та хоёрдугаар гэх юм бол Америк нь өөрөө нөгөө том эдийн засаг, том олон сургуулиудтай том эдийн засаг учраас ингээд юм. Ямар ч одоо гэдэг нь олон боломжийн дунд өөрийгөө оруулж ийн гэх юм уу та. Ядаж төгсөөд тэнцэнэ компани олоод ажиллаад үлдэх магадлал нь өндөр тийм. Тэгээд 3 дугаар хэм гэх юм бол бид нар чинь юм сурж ийн гэдэг чинь мэдээч хэрэг юм таньж нээж тэ өөртөө одоо гэдэг нь туршлага хуримтлуулж идэг. Тэгэхээр Америк бол олон мужтай улс дотор фулс гэдэг шиг айгүй 40 50 мужтай гэдэг учраас тэрүүгээрээ юу илүү сонирхолтой санагддаг юм болох юм бас аялж үзэх боломжтой өөр орчингуудыг үзэх боломжтой тэ геологи класс гэх юм бол жишээ нь бүх төрлийн ор бага байж зах жишээ нь гэж болов тэ. Тэгээд нөгөө эргчлөөний орн гэдгээрээ бас ер нь одоо юу гэдэг нь авчсан оронд хүмүүс юм яаж амьдрах ёстой гэх юм те нөгөө хамт амьдарч байгаа хажуудаа яг хүмүүс яаж амьдарч чинь тэгээд дээрээс нь нэг нэгнийхээ одоо жишээ нь бид нар бол нөгөө privacy гэж яриад байдаг те хувийн орн зай амьдрахтаа яаж одоо соёлтой хамт чинь гэх юм тэгээд тэр болгоноос нь харахад их сонирхолтой л тоо ер нь тэрүүгээрээ бол илүү юм болов уу гэж бодож байна яг нэг
чигвтер орнотой харьцуулах юм бол тэнд боломж нь арай цөөхөн байх магадлалтай тий. Гэхдээ яг мэдээж хэрэг аль ч газар очих нэг давуу тал сул тал гэж үүдэг. Тэгэхээр Америк юм бол би бол давуу тал нь тэр юм болов гэж үүдэг. Зөв зөв. Аа. За манай нэвтрүүлгийн хамтран ажилчдаа бияс танилцуулъя. За Шинэ Зеланд улсын геолог уулархан дэвшилт програм хангамжийг хөгжүүлэгч Sequent компани, Монголын геолог уулархан салбарын нарийн мэргэжлийн техникийн зөвлөгөө хөгжүүлэлт хийдэг компани TrickTech гэсэн хоёр байгууллаас манай хамтран ажиллаж байгаа гэж аа цолондоо бас баярлалаа мэдээж. Одоо маа нэвтрүүлэгт хамтран ажиллаж байгаа. Тэгээд чамаас би TrickTech-ийн талаас танаа Монгол дэх одоо үйл ажиллагаа явуулж байгаа компани талаар илэрхийлж асуумаар л дээ. Яг ямар ямар чиглэлээр бас зөвлөгөө өгөх хийж байгаа танаа тийм. TrickTech компани болохоор ерөнхийдөө геолог уулархан мэрэгчтэй зүйлүү өгдөг компани гэж болж байгаа. Тэгээ манайх гол ажил нь гэх юм бол олон улсад одоо хөлийн зөвшөөрөгдсөн одоо олон улсдаа номер 1 2 гээдж байгаа уулхайнуудад геологийн үйл ажиллагаанд ашиглагдж байгаа програм хангамж бүтээгдэхүүнүүдийг Монголд авчирч Монголынхаа зах зээлд нэвтрүүлэх. Тэгээд тэнд одоо ирж байгаа дэвшилт технологиудыг одоо цаг алдалгүй ашиглаж явах тэр боломжийг нэг зорилготой явдаг бид нэр. Тэгээд яг уу бас давхар одоо юу гэдэг нь тухайн нөгөө нэг одоо шинэ хойд Америкийн ч гэдэг юм уу Австралийн ч гэдэг юм уу бүтээгдэхүүн компани байлаа гэж бодоход тэд нар Монголд одоо жишээ нь бид нар ажиллаж байгаа гэхээр тэр хүмүүст жишээ нь энэ хавийн өөр орнууд руу бас одоо юу гэдэг нь үйл ажиллагаагаа өргөжүүлэх сонирхол байдаг тэр компаниудад. А тэгэхдээ бид нар тэрнээ одоо юу гэдэг нь тэрнээ тусалж ажилладаг. Ягаад тусалж ажилладаг гэхээр бидрийн гэх юм уу монголчуудын одоо давуу тал гэх юм бол бид нар өөрсдийн гэсэн ганц хэлтэй монгол гэдэг хэлтэй тийм бид гадаад чинь бол тухайн орны хэлийг сурхаа сураа харахгүй байдаг. Тэгэхээр ер нь бол манайх залуучууд ер нь гадагш аягүй их сурдаг. Солонгос сурж, Хятад сурж, Орос гэж аягүй олон орн сурж байна. А тэндээс төгсөөд ирсэн хүмүүс маань бол тухайн орчинд нь ажиллаад үлдсэн, сураад үлдсэн, амьдраад үлдсэн хүмүүс байдаг учраас бид бас тийшээгээ шууд ажиллах нэвтрэх боломжтой байдаг. Тэгээ орчин үеийн технологиудын дэвшилүүд маань тий одоо хоёлаа нэг жишээ нь холоос хийж гин хичнээн одоо хөл хоройтой байгаа ч гэсэн хүмүүс хийж болох ажлуудын төрөл зүйл аягүй их болж байна тий. Тэгэхээр бид нар ч гэсэн тухайн компанийн үйл ажиллагааг Монголд хийхээс гадна гадаашаа хийх тийм боломжууд байдаг учраас тэрийг бас бид нар одоо гэдэг нь хангаж ажилладаг. Тэгэхээр одоо тэрийг бол гэхдээ бид нар мэдээж хэрэг нөгөө цаад компанитай харилцсан зөвшөөрөлцөө нөгөө компани үлэн зөвшөөрөд өөр орнд ажиллахад юуг анхаарах уу юун дээр явах уу гэдгийг тохирч ийж харж иж ажилладаг л та. Тэгээд тэрүүгээр бол бид нар жишээ нь Австрал руу Австралийн одоо нөгөө Орис-ийн компаниудыг нөгөө чанарын дэж чанарын аналитын дэжүүдийг оруулж ирдэг стандарт дэж. Тэрийг бол бид нар жишээ нь юуруу хийж байгаа. Хятад руу одоо нийлүүлээд хэлсэн сая 3-4 сар юм уу. Тэгээд одоо Солонгос руу бас нийлүүлж хэлж байгаа. За тэгээд тэрнийхээ хажуугаар гол нэг нарийн мэдлэг гэдэг нь болохоор QC буюу QC-ийн репортууд те нөгөө дэж ашиглахаар гарч ирсэн мэдээллийг яаж унших хэвтэй тий. Ямар үр дүн хүрч байгаа юм бэ? Тийм одоо юу гэдэг юм нарийн мэдлэгчлэн гэж зэрглээд байгаа юм л та. Тийм зөвлөх үйл ажиллагаагаас хийх боломж бүрдэж байгаа давхар тэр үү. За бас нэг жишээ бол Америкийн Imago-гийн компани байгаа. Энэ нөгөө нэг Geoscientific Image Management гэдэг нь геологийн одоо нэг шинжилгээ ухааны гэх юм уу та холбоотой бүх төрлийн зургийг одоо нэг manage хийдэг програм байгаа. Энэ бол тэгэхээр бид бол жишээ нь Windows Explorer-оор файлуудаа нааш цааш болгох шиг адилхан яг тийм платформ Imago гэдэг нь шүү дээ. Тийм ээ. Геологийн бүх зургуудыг болно. Чөмгөн дээр хийж болно. Одоо юу гэдэг гол хамгийн их ажилтдаг юм чөмгөн дээр л тийм. Хамгийн их мөнгө зарж олж авдаг дээрээс нь энэ дээрээсээ бүх одоо баримттай гэх юм хөдөлшгүй загвараа үүсгэж цаашаа ажилтдаг нь болохоор чөнгөн дэжний зургнууд байдаг учраас тэрийг ажилтнаа одоо үгтэй оруулах дотоод үйл ажиллагаанд нь холбож оруулах тэр нэгэнт мөнгөө зараад бэлдээд авсан мэдээллээ үйл ажиллагаандаа зөв ашиглахад нь одоо үгтэй тусвалдаг юм програм байна. А энийг бол бид зөвхөн Монгол гэлтгүй бас адилхан Орос руу одоо Хятад руу Казахстан руу Кыргызстан руу явж байгаа. Саяхан өчигдөр манай нэг хүмүүс Кыргызстан руу Кыргызстаны орд төр танилцуулж явахдаа яг ашиглаад эхэлж ирсэн учраас тэнд сургалт хийгээ явсан. Бас л адилхан эндээс ингээд онлайн сургалтыг явж болж байна тийм. Тиймэрхүү гол гол үйл ажиллагаанууд зорилго нь бол юм хэдэ тиймэрхүү байх юм да. Би олон өөр бас жижиг жижиг юмнууд би байдаг л та. Гэхдээ хамгийн одоо чиглэлтэй гэх юм уу хамгийн одоо сайн явж байгаа юм хэмээн сайн хоёр ах шиг. Тийм.
Солонгос яг би бол энэ манай ихэнх залууч бараг тийм байх та. Анх бол Leapfrog програмыг танилцуулаад гарчсан. Тэгээд би бол цолон гэхэл ямар цолон яг нэг Leapfrog-ийн энэ гэхэл. Чиний баг нэг Oak-т болцсон тоо. Тийм тийм болцсон. Тэгээд хоёлаас Leapfrog-ийн талаар ирсэн дээ яг. Хэзээс яг энэ програмтаас холбогдчихо тий. Ер нь тэгээд энэ IAM лицензтэй програм ашиглахын давуу тал юм тий. Аа. Ю Leapfrog-т болохоор би чинь яг анх сурсан нь болохоор өөр Америкт сурсан нэг сургууль байж байгаа та. Канадаас хүмүүс ирж зааж исэн. Тэгээ холбогцсон юм бол тэндээс холбогдож ирсэн. Тэгээд нөгөө Канад бол ground up гэх хурлын дээр бас явж байгаа хэмтэх хүмүүстэй танилцж исэн. Яг тэр үед би болохоор Монгол руу явах гэсэн учраас юм хит хаана юу хийх вэ гэд хүмүүстэй уулзаад ингээд ажил хайх маягтай явж исэн. Тэгээд тэр компани хүмүүстэй анх танилцж исэн. Тэгээд Монголд ирээд ер нь бол яг ажил эхэлсэн. Тэгээд тухай бол Аранц гэдэг нэртэй байсан. Тэгээд одоо Sequent гэдэг нэртэй болчиход байгаа. Энэ Sequent компани Монголд төлөөлөгч. Монголд ирээд ажиллаж эхэлсэн. Тэгээд програмын хувьд гэх юм бол компани хувьд гэх юм бол энэ компани маань ерөнхийдөө ийм хөгжиж яваа компани. Тэгээд шинэ аргачлалаар одоо бидний загварчлалыг хийдэг. Тэгээд Leapfrog-ийн хувьд гэх юм бол зөвхөн Leapfrog гэдэг програм нь болох лээ. Геологийн загварчлалыг хийдэг. Геолог гэхээс зөвхөн геолог биш. Геолог дотроо уулын ашиглалт тий бүх төрлийн авцтал одоо үүдээ ашиглагдаж болдог юм програм байна. Дотроо их олон янзын функцүүд тий. Тэгээд програм маань бол тийм их үү. За тэгээд 15 оноос хойш одоо хүртэл явж байна. Тэгээд тэрнээсээ бол ер нь Leapfrog-ийн цолмог төлчихсөн боллоо тий. Тухайн үед нөгөө програмаар ярьж хилцээсэн учраас тий. Тэгээд яг хоо би ч нөгөө Азад гэх юм уу да Монголд ингээ ганцаараа байж идэх учраас бас давхар өөр орны нут руу юм хэд ажилтдаг. Эндээс жишээ нь энтгүүдийг руу бас ажилтдаг. Солонгос руу, Япон руу энэ хавьтаа юм хэд ажилтдаг. Ятдаг нэг ганц хүн бий тий. Энтгүүд хүнтэй бас их холбогдож ажилтдаг. Тэгэнт одоо эдийн програмаар одоо зарах заавлах юм уу мэн ашиглахт нь зааж өгөх гэд сургалт хийх гэдэг бүх төрлийн юм уу яах вэ? Тэгээ одоо ер нь юу болчиход байгаа шүү дээ. Одоо яг чинь би ч гэсэн яах вэ бол дандаа ихтэй зүгөө програм характер ашиглаж байгаа. Тэгэхээр энэ бас нэг цаг хугацааны хил зүйл байх л да. Ер нь бол утгагүй бас мэдээж энэ ихтэй зүгөө програм бол шахахдаг байх. Гэт тэрэнд одоо залуучууд бид нар яа хэрхэн бэлтэх хэвтэй мэдээж тенцтэй програм яг өнөөдрийн төвшөнд Монголд хөдлөж байгаа гэвэл яг энэ дээр тийм хэмжээний мөнгө гарах санхүүгийн чадамжтай компани Монголд хэцүүхэн байх шиг байна. Тэгээд яг мэдээж гэхдээ энэ бол бидний бас өөрсдийн өмөрхчүүд биш л бэ. Тэгэхээр чам энэ талаар асуумаар байна л дээ. Ер нь тенцтэй програм ашиглах, лицензгүй програм ашиглах хоёрын талаар ялгаа болно. Ер нь цаашдаа яах вэ гэдэг талаар. Тэгээ нэг талаас нь харахаар ингээд одоо жишээ нь манай Sequent гэх компаниг харах юм бол үнэн нь ерөөсөө дэлхийд хаанч цай адилхан нэг үнэтэй байдаг. Яг гоо бүр нэг том Latintoch гэдэг юм уу том том компаниуд бол өөрсдийн гэсэн топ гэрээгээ явуулдаг. Тэр гэрээ нь болохоор яадаг уу гэхээр манай одоо юу гэдэг одоо компани салбар тий одоо хэдэнч компаниуд 100 компаниуд гэдэг бол бидний энэ одоо дээвэр доороод компанигийн хөнгөлтөөр ашиглах боломжтой байх гэдэг юм тийм. Энийг бол хэн хийдэг вэ гэхээр одоо энэ Sequent гэх компани өдөртлөгтэй Riot-тай өдөртлөг нь хийж байгаа. Тэгэхээр эннийхээ ашиг тусыг доор нь байгаа бүх салбар компаниуд нь ашиглаж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр яг Монголд бол шууд үнэн ингээд нэг байдгийн гол шалтгаан гэхээр одоо бүх юм ингээд даяарчлагдал бүгд нэг юм шиг болол хүн одоо Монголд байна уу хаан байна хамаагүй тэгсэн хөртлөө хаанч ажиллаж болж байгаа шүү дээ. Тэгээд ийм нөхцөл үүсэж байгаа учраас үн ерөөсө ингээ халтга нэг байх асуу гарахгүй байдаг. Нэг байгаад ирэхээр яах вэ гэхээр манайх шиг одоо юу гэдэг нь дүүргийн ханш шиг манайх ч юм уу. Тэгээд дээрэс нь амьдрлын өртөг багтай бусад орнуудтай харьцуулахад тий. Амьдрлын өртөг багтаагаас болоод одоо юу гэдэг нь цалин багтай ч гэдэг юм ингээ шууд харьцуулах юм бол 2 3 4 5 ноглох харьч үү юм. Тэрнээсээ болоод нөгөө нэг үн нь тэнцэнэ тохирцсон үн манад одоо юу гэдэг нь чангатаад байдаг ч юм үнтэй болоод. Тэрс бол тэр нь болохоор одоо юу гэдэг нь ашиггүй ч гэдэг юм хэцүү болоод байна шүү дээ. Гэтэл Монголд гээ зориулаад нөгөөдхийн зөвхөн Монголд гээ зориулаад үнийн ингээ буулгаа хийчихнэ гэх юм бол нөгөө улсуудаа бас юу болчихно те одоо юу гэдэг. Хохирлттой юм шиг те. Яг адилхан програм адилхан юм игээл адилхан юм игээл сууж явах чинь яагаад ичээ юм юм болчих яагаад энэ юм дээ болчих гэдэг юм те. Тиймэрхүү асуудлуудаас болоод үн ер нь бол нэг байдгийн юм шиг юм лээ. Гэхдээ ер нь хаашаа чиглэж ийн гэд харах юм бол
Үнэ бол ерөөсөө ингээд тэгш болох байх юм эвэгдүүд. Тэгвэл улмал ингээд хоорондоо холбоотой болоод ингээд нийлэл явагдах учраас тий. Тэгэхээр яг энийг мэдээч хэрэг үнийн хямдруулын энэ төр гэх юм бол улсын хэмжээнд ч гэдэг юм уу тий. Эсвэл одоо шинээр болсон геологийн албаны хэмжээнд ч гэдэг юм уу тий. Тэгж ярих асуудал байх гэж би боддог. Тэг юм бол тэр хүмүүс нь одоо юу гэдэг төлөвлөлөө ажиллаж чадах юм бол одоо ч гэдэг. Монголд байгаа бүх компаниуд ийм үнээр ашиглаж байгаа юм тий. Тийм их хэмжээний гэрэг бол хийж чадах байх. Тэр бол нэлээд өндөр түвшинд л ярих тастай. Гэхдээ энэ бол миний бодлоор одоо юу гэдэг нэх болохгүй юм биш байх гэж байна. Болох гэж бодсон тий. За яг мэдээч хэрэг гэдэг нь үнэхээр Монголын компани, Монголын орлого зарлагын ийм одоо юунд орцсон компани гэдэг юм уу тий. Тэрүүгээр бол яг уурхаа гэдэг бизнесийг харах юм бол мэдээч хэрэг ашигналтмал алт зисгээд бүх үн дэлхий дээр угаасаа нэг шаху байдаг учраас бас бүр болохгүй ч юм аа. Тэгээд цаашдын чиг хандлагыг харах юм бол ерөнхийдөө хүмүүс яг ер нь лицензтэй програм ашиглах нь айгүй одоо гэдэг юм даа. Яванда ер нь илүү тийм болох бах. Лицензгүй програм ашиглах улам хэцүү болох бах. Юм бол крак уустай амжилт байдаг байсаас ч байд. Яг лицензтэй програм ашиглахын цаад утга учрыг ингээд ерөнхийдөө яг бодоод үзлээ л дээ. Зарим хүмүүс яагаад энэ крак учрын заавал мөнгө төлөөл ийм ашиглах хэрэгтэй ингээд те. Тэр нь яг би бас өөрийнхөө нөгөө ажиллаж байгаа учраас бас жоохон ингээд учрыг олох гол бодоол те. Юм юм хагаад хүмүүстэй яриад үзэж байгаа. Тэгэхээр яг гол учр нь бас юунд вэ гэхээр мэдээж хэрэг энэ том одоо гэдэг нь энэ программыг одоо өнөөдрийн программыг хийх юм бол тэмцээн нэг хэдэн хүн байгаа мэдгүй те 20 30 40 код болох юм те код бичдэг хүмүүс хэдэн жил сууж байгаа хэ те нэг бичгийн тул тэгжээд энэ том юмыг авч үлдчихэж байгаа. За тэгээ энийг аваад цааш нь одоо юу гэдэг нь зараад хүмүүс дөгөөд цаанаас нь асуудал гарах юм бол туслаад ингээ явна гэдэг бол бүхэл бүтэн том структур ба одоо юу гэдэг нь маркетинг менежер те бизнес менежер тэгэл геологууд тэгэл хүмүүсээс зөвлөгөө авдаг хүмүүс тэгээ цааш нь шууд зардаг хүмүүс тэгэл бүх төрлийн энэ бүх зардал нь хэмжээний шингэчихжээ. А энэ зардлаа бүгдийг нэгтгэж шингээгээд энийг хэдэн хүмүүст одоо юу гэдэг зарыг гэдгээ одоо юу гэдэг үнээрээ ингээд жоохон шийдэ явж идэх юм аа тийм. Тэр юм бол ерөөсөө бид нар бол энэ компани хөгжүүлэлтэнд оруулж байгаа бидний одоо юу гэдэг хөдөлгөж авч байгаа нь бол тэр нэг жижиг хөгийн юм гэсэн үг. Энд яг анхаарах хэвштэй юм би бол өөрсдийнхөө талаас анхаарах хэвштэй юм юу гэхээр нөгөө бидний лиценз аваад байгаа компани чинь орж иж байгаа орлогынхоо хэдэн хувийг программа хөгжүүлэхэд зарцуулаад байгаа юм бэ гэдгийг л юусаа харах хэрэгтэй болчих. Зарим компаниуд одоо жишээ нь юу гэдэг орж ирж байгаа мөнгөний талын наваачаад ашиг гингүүтээ бүх эзэмшигч нартаа хуваагаад өгчдөг тий. Тэгээ нөгөө тал дээр нь явдвал энэ бол шудраг бус болчих жоох байхгүй. Шудраг бус гэхээсээ ч яг нөгөө нэг тийм бизнесийн хувьд гэх юм уу бидний сонгож байгаа сонголтын хувьд нэг жоохон тийм оновчтой бус юм шиг харагдаад байна. Тэгэхээр тэрийг нь харах хэрэгтэй байна. Яагаад би нэг сонгож хэлээд юм гэхээр манай компани бол жишээ нь нөгөө нэг жилийнхаа төлөвлөгөө энэ төр том уулзалтуудыг хийж байхдаа одоо өөрсдөө юугаараа бахархаж ярьдаг уу гэхээр бид нар орж ирсэн хөрөнгөний одоо юу гэвэл 70 эд үйлчлүүлээ эд үйлчлэл нэлээд өндөр тоолж байгаа тийм тэр хувьд хөгжүүлэлтэндээ зарцуулдаг тийм тэгэхээр шинээр орж ирж байгаа техник технологи одоо юу гэдэг орж ирж байгаа бүх химиг авч ашиглахад нь хүмүүс тусалж байгаа гэсэн угаасаа програм сайжрах тусам нөгөө хүмүүсийн нөгөө нэг хэрэглээд ажиллах хүмүүс арга нөгөө нэг юм сайжирч байгаа учраас тэрийг авч ашиглах одоо юу гэдэг технологийн энэ нөгөө нэг хөгжилтэй хөл нийлүүлж хурдан нөгөө нэг барьж авч цаашаа явах нь бол одоо юу гэдэг энэ development буюу хөгжүүлэлтэн дээр их одоо юу гэдэг мөнгөө зарцуулж байгаа компаниуд одоо нийлдэг байна шүү дээ тийм үү зөв зөв санал бодох хэрэгтэй юм уу гэж байна. За цолон бас дөрвөн хилтэй байсан уу их олон хилтэй санагдсан бат испан хилтэй одоо ч нөгөө CV дээр бичсэн хилүүд шүү дээ тэгэхээр яг хэрэг испан протокол байсан цагт чинь тийм. Тэгээд 4-5 байсан. Тэгээд би яг эндээс юу асуух гэдэг юм бэ? Мэдээж одоо бол орчин цагт хүмүүс бол хичнээн хийх сурах боломжтой боломж байвал тийм чадамж авах юм бол би бас манай дадчуд төр чи тийм үү би өөрөө чи тийм үү одоо англи хэлийг сурах гээл бас л нэлээд удаж байгаа байхгүй. Тэгээд тэр талаас асуух гэдэг юм. Ер нь яаж юм олон хэлийг суруу? Ер нь хэл сурахын одоо нууц нь юу юм тийм? Чамдас нэг тийм гоё цамин зөвлөвөл бид нартаас хуваалцаа зөвлөгөө өгөөч хэл сургалтлаас. Одоо чи бол полиглот гэдэг нэг олон хэлтэй биний. Миний ажил бол тийм байна л та. Гэхдээ яг би чинь 10 жилдээ бол орс хэлээр сурч ирсэн. Тэгээ орс хэлний олимпиад мөлдөд оролцох байд. Манай орс хэлний багш аягүй байсан. Яг бидний үе юм уу 90-с өмнөх үеийн 90 оны ч юм уу
одоо сургалтанд хамгийн нөгөө нэг нөлөөлсөн чинь нөгөө нэг багш нар байсан шүү дээ. Яг заадаг багш нь сайн бол сайн үлддэг тий. Тэгээ оршил бол нэлийн гайгүй сурсан. Тэгээд тест ороод нөгөө нэг юуны нэгжлийн оршилгээд үтсчихсэн. Оршил 1 2 гоо үтсэн. Бас оршил сонгосон багш маань сайн багш байсан. Тэгээд явж итэл нөгөө англи хэл шилжээд гисэн тий. Тэгэл ер нь бол гол юм маань болохоор англи хэл сурсан. Анх сурсан болохоор би юу гэж боддог вэ гэхээр нөгөө нэг энэ Америкийн оюутнуудтай хамт энэ хэри экспедиц явсан бид нэр. Тэгэхээр ч болдоо нэг сар боллоо даяла. Тэгээ бүгд нэг Монгол оюут, нэг Америк оюутнтай. Тэгээд өдөржингөө өглөө нь маршрутынхаа ихэнд авчиад тавьчихна. Оройн хүлээгээд авчиад. Тэгээд өдөржингөө нөгөө алхах чинь ойла. Тэгээ юугаа явж алхах вэ? Эсвэл шидийн яриа л буруу зүгүү яриа л тий. Тэгээл явддаг байсан. Тэгээд англи хэл сурч гисэн. Тэгээд би ч англины яг ингээд тоолоод үзсэн амар олон сургалтын суусан юм бэл. Тэгээл хичнээн сургалтын суусан мэдхгүй. Тэгээд англи хэл бол яг ингээд яалтчгүй баян хэрэглэгдээд явцсан. Тийм болохоор ингээд одоо хаягдахгүй сурцсан. Тэгээд орос хэл нь болохоор ингээд одоо хаягдаад эхэлчихв. Гингүү шууд ярьж чадсан гэж байна тий. А португал хэлийг би ягаад нөгөө нэг мэддэг гэд бичсэн гэхээр би ч яг нөгөө Бразилд нэг жил байхдаа ерөөсөө ганцаараа юунд байсан. А одоо тийм дээ. Нэг хүн чинь ингээд нэг өөрийнхөө унгийн хэлээр ярьж чадахгүй даа англиар удаан яриад ирэхээр ингээд жоохон стресстэй юм билий. Одоо чинь өөрийгөө бүгдлэр хийж чадахгүйгээс болд юм уу яах юм те. Тэгээд дандаа талент хараад ярмаар санагддаг юм шиг эсвэл тохой ч бас ийм нэг хүмүүстэй шууд холбогдоод ярих боломжийг хомс байсан. 2007 онд юм уу да. Тэгээд цагийн зүгүүгээр том асуудал байсан. Тийм байсан. Тэгээд тэнд яг би ягаад протокол хэлдэг гэж хэлсэн гэхээр яг сургалтанд бас давхар сууж байсан. Тэгээд дээрээс нь ганцаараа байсан. Бас л тухайн үед нэг Мозамбик найз байсан. Тэр англи хэлтэй. Ээж нь болохоор нэгэрих. Тэгээд нэгэр чинь үндсэл нь англи хэл учраас нэгэн сайн англи хэлтэй. Тэрнийг байхад бол би ерөөсөө хэлний асуудал явагдаж байсан. Англи хэлээ. Тэгсэн тэр маань нэг визний асуудалт болоод явцсан чинь би нэг сар үйлдэ. Яг нэг боксетийн уурхад ганцаараа үлдчихдээ маань. Баахан Бразил. Тэгтэл эхний нэг 4 сар үйлдэ би ч ерөөсөө ингээд сонсоол явагдсан. Энэ ямар үг юм гэдгийг тогтоочвол ингээд сонсоо явагдсан. Тинчээ нэг нэг сар ганцаараа байх та. Тэгэл ялцчих хүчээр яриад хэлсэн л тээ. Тэгэхээр ер нь яг ингээд харахад хэл сухад бол ер нь ухаан орчинд нь байж хэрэгжилж ийж сурах нь илүү сонирхолтой яг удаа илүү хэрэгтэй юм шиг надад санагдав. Тэгээд илүү амархан тий. Үржүүлтэй сонсол тий. Тий. Тэгээ яг хуу нөгөө хэл сур гаргах чинь хүн болгонд амархан адилхан байдаг шүү дээ. Яг хуу би хувьдаа юу гэж бодсон гэхээр хүмүүс одоо ингээд нөгөө нэг хэлээр ярьж байхдаа дотор нь үг ингээд айгүй холио яваад байдаг тий. Надад болохоор юу гэж бодогдгүй гэхээр одоо шинэ монголоор ярьж байгаад нэг үг англиар хэрэглэжлээ гэж боддог нэг үг ээ тий. Nice гэдэг юм тий. Nice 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 гэх юм. Тэгэхээр нөгөө монголынх нь гоё гэдэг үг алдагдаад тэгэлчин толгоноос тий. Тэгээ нөгөө гоё гэдэг үгээ хэлхийн тулд дандаа nice nice гэж хэлээ явцдаг ч юм. Тэнгүү нөгөө хэл чинь ингээд хоорондоо үгтэй. Хутгалдаад ирдэг ч юм уу тий. Ингээд замбраа хутгалдаж шүү дээ тий. Юмар ярих юм бол одоо бид нар чинь нөгөө монгол хэлний хайрцагтай ингээд англи хэлний хайрцагтай тий. Дахиад нөгөө хэлний хайрцагтай ч юм ингээд хайрцагтай байх хэрэгтэй юм. Монгол хэлнийхээ хайрцаг руу очиж нэг үг авчиад хийцэн. Тэр нөгөө монгол хэлний дотор ингээд яваад байдаг. Нөгөө монгол яг хэрэглэгдэхдээ монгол үг нь ингээд замхраад бүдгэрээр алга болдог ч юм уу тийм юм их байд юм байна гэж би ажиглаж байсан. Яг тэр тэнд байхад нэг хятад байсан. Тэр нь англи хэл тий. Тэгэхдээ португал хэл сурцсан чинь тэрний португал хэлнэ гэж авахын багхгүй юм. Португал англи хоёр хэвчээс нэг өгүүлбэр дотор дөрөв хоёр нь португал хоёр нь англи тий. Тэгэхээр би ерөөсөө тийм болохгүй тулд гэж бодоод ерөөсөө төрүүлж ярих гэж хичээгээгүй зүгээр сонсоол яваадсан. Тэгээд нэг гол авсан дөрмөн дотроо авсан дөрмөн гэх юм бол би бэ нэг өгүүлбэр хэлмээр байвал энэ өгүүлбэр яг тэр хэлээр нь хэлээл гэдэг тийм өөрийн дөрмтэй явж исэн. Эсвэл англиар хэлнэ. Англиар хэлж чадах бол одоо мэдээж португалиар сурж исэн учраас португалиар хэлнэ. Португалиар хэлж чадахгүй болоод нэг ус англиараа хэлнэ гэх юм тийм. Тэгэхээр нэг үгээсээ байгаад хаад ингээд холбоос нь алдагдаад байдаг юм шиг л надад санагдаж исэн л тийм. Тэгээд яг уу бас явж явцаар сурвал их зүгээр юм шиг санагдсан. Одоо жишээ нь бид нар бол гадаад хэлийг сурах юм бол хүмүүс төрөөд нэг хэлийг сурахад чинь ингээл яг хэл дорж байгаа таатай ш хэл дор хөл дор ингээл байтлах тий. Тэгэхээр эхний хэлжинд нэг жишээ нэг одоо тий 4 5 настай хүүхдийн ном уншицдаг ч юм тий. Бүгдийг уншаад чадчихад тэндээс бүх юмыг ойлгож авах юм бол дараагийн шат үүсдэг ч юм уу тий. Одоо жий жишээ нь одоо англи хэл сурах гэж байгаа би бол нэгдүгээр анги ч юм уу тий. Нилийн доошлоод нэг ном уншиж үзэх хэрэгтэй гэж бодод байгаа байхгүй. Тэгэхээр мэдхгүй байгуу цөөхөн бай 1 2 ч юм. Тэгэл тэрийг нь цааш яваад хүн чинь юм сурахад урам аягүй жоох штэ. Тэгэхгүй бол амар том хийсэн юм уу судалгааны нөгөө нэг цаас судалгааны одоо юу гэдэг нөгөө нэг нийтлэл бол авчдаг нэг бүтэн цаас. Тэгэл тэрийг оншоо үзсэн
ихэнхийн ойлгохгүй тэгэл нэг жоохон залхуураал юм жоохон. Тэгээ яг мэдээж бас гомны гол юм миний бодлоор юм нэлттэй байх хэрэгтэй гэж боддог. Тэгээ би Испанийг яг нэмчихсэн кино протокол Испани хамт аягүй төстэй. Тэгээ миний хамт байсан хүмүүс дандаа Испани хэлтэй хүмүүс тэгээд би ямар ч юм Испани бол нэг анх шатанд бол ойлголцоод нэг гудамжинд очих юм бол нэг тэг нэг хөнгөн нөгөө эмээд хэмжээний нэг хэлтэй юм шиг л гэж бодно. Тэгээд л юм олё л болсон. Заримдаас жоохон харахад хэцүү. Цөв цөв. Юу яаж та ойлоо цааш нь. Ер нь сүүлийн бас манай салбарын залгууддаас нэсэр бас залгууд гадаад дотоод бас энэ гадны байгууллагад ажиллаад байгаа. Тэр юм их боломжууд ямар байдгийг одоо уурах хаж гэдэг яг ялгын чиглэлээр ажиллаж байгаа болч удаа. Хүмүүс бол ташаа төгсөөд гадаад ажиллах. Тий. Шууд төгсөөд гадаад ажиллах гол юм гэхээр яг уу манай сургалтын систем гэх юм уу ингээ харах юм бол бас нэг ийм холимог юм шиг байна. Яг нэг хуучин онсэрч эсвэл барууных юм шиг ингээд нэг тийм байгаад. Яг мэдээч хэрэг гадаад ажиллаа гэж бодоход хамгийн түрүүнд нөгөө хилний л асуудал үүдэг. Хилний асуудал нэгдүгээр шүү дээ. Хоёрдугаар нь нөгөө нэг туршлагын гэх юм асуудал үүдэг тий. Ажиллаж үтсэн юм уугүй юм уу? Одоо бидний гадагшаа явахад нэг газар нэг хэцүү орны визэнд ороод виза авчихад бусдаар нь амрах болчтой адилхан. Нэг хамгийн ихний юм лээ айгүй хэцүү. Тэр ихний юм бол хийчихэд боломжтой юм шиг санагддаг. Би одоо бол ер нь гадаад ажиллаж байгаа хүмүүс айгүй их байна. Миний мэдхийн айгүй олон хүмүүс ажиллаж байгаа гадаадд. А манайханд бол ажиллах боломж бол бас байна зөндөг байна. Зүгээр яг уу гол ялгарч байгаа юм гэх юм бол тухайн нөгөө орны гэх юм уу компани нэг соёл гэж нэг юм байгаа тийм. Тэдэнтэй нийцж ажиллаж чадах юм бол болчдөг. А дүнс бид нар бол яг мэрэгчлийн талаасаа гэх юм бол нэг тийм цогдоод байдаг юм биш байхгүй. Ганц хоёрхан л миний гол харж байгаа юм гэх юм бол нэг нь болохоор хилний асуудал. А хоёр дахь нь болохоор нөгөө ажлын арга барил гэх юм уу ажиллаж үзэх гэх юм уу нэг иймэрхүү тийм асуудал бол байдаг та. Тэгэх юм бол ажиллах боломж байгаа. Тэгээд ерөөсөөр хилээ яг одоо жишээ нь гадаад ажиллах сонирхолтой гэх юм уу тийм хүмүүс байх нь бол одоо шууд л өөрийгөө тий одоо залуу байх тусмаа сайн шүү дээ. Ягаад гэвэл өөрийгөө бэлдэх цаг байна тий. Тэгэх юм одоо жишээ нь 5 жилийн дараа Австрали юм уу Канада юм уу олон улсын компанид ажиллая гэж бодож байвал тэр компани руу аваад тэднийх ямар ёологч ажилт авт юм бэ гэдгийг л харж байгаа хэрэгтэй. Тэгэл тэр юм нь айгүй тодорхой байна. Тийм хэрэгцэлтэй, тийм тийм сурсан тий ингэсэн байх хэрэгтэй, тэгсэн байх хэрэгтэй гэж. Тэрийг хараад нэг 3-4 жил өөрийгөө бэлтчихэд болцолвол гэж боддтой шүү дээ. Бэлттэй л байна. А визний асуудал бол хамгийн сүүлийн асуудал гэж боддтой. А чиний нэрэ магистрийн сэдэв юу байсан бэ? Яг ямар сэдвэр магистр аа би болохоор ерөнхийдөө professional master гэдэг зэрэг хамгаалсан. Энэ нь болохоор яг нөгөө thesis буюу судалгааны ажил юу? Бид нөгөө тухайн үед яг судалгаа хийхдээ ойлголтой судалгаа хийгээд ингээд явцсан. Бидний бас нэг хэцүү юм болтой юу гэхээр хичнээн тэтгэлгээ авчаад байдаг. Дахиад судалгааны ажил хийх нөгөө нэг хөрөнгө хэрэгтэй байдаг тийм. Судалгааны ажил хийх. Тэр маань болохоор тухайн бас л нэг ойлголтын гэрээтэй холбоотой нөгөө нэг асуудал жоо ууруудц явжсэн тийм. Нөгөө далд уурхаа муу хаяах юм мэддэхгүй байсан. Би нөгөө нэмэлт судалгаа хийж чадахгүй болоод тэгээд мастер MSc гэж үздэг тийм. Шинжлэх ухааны магистр биш. А одоо нөгөө нэг судалгааны гэдгээр явсан. Тэгээд бол нэг курс ажил шиг юм хүн би чинь. Тэгээд ерөнхий нэг тийм судалгаа хийгээд төсдөг. А тэгээд бүр яг нэгэн шинжлэх ухааны нийтлэг бичээд тэрүүгээрээ өгүүлэл гаргаад бол тэгж сураагүй тийм. Тэгэхээр ер нь бол миний болохоор яг зэрэг нь болохоор mineral exploration masters MS in mineral exploration гэж байна. Тэгэхээр ашиг малтмын эвлэл агуулын одоо магистр гэх юм уу тийм. Магистр тийм. Америкт ер нь магистр юм уу доктор сурвал яг ямар сэдв чим ямар чиглэлээр байв? Нэг бол ямар сургууль нэр вэ? Денвер одоо чиний сургууль бас нэлен Денвер хотын сургууль юм зүтэй тийм. Тийм үү Денвер төдэг тийм. Тийм тийм бас зүгээр би бас нэг үдээ зүгээр сонирх судалж байгаа нэг юм анзаарчсан л дээ. Яг манай сургууль болохоор нөгөө Эрдэнэт анх Монголоос ирж исэн хүмүүс тэнд очиж их сурж исэн байлээ. Тэгээд ер нь Монголтой айгүй тийм түүхэн харилцаатай тийм сонирхолтой сургууль. Тэгэхээр геологи сурч исэн хүн байхгүй юм шүү дээ. Дандаа уулуурхай чиглэлээр явж исэн. Тэгээд би тэнхимдээ анхныхныг л өгсөн үгүй баг Монголоос тийм хөөсөн баг. Тэгээд сургуулиудаа сонгохдоо мэдээж хэрэг нөгөө чиглэлээ харсан дээд баг тийм нэгдүгээр 2-р
ямар боломжууд өдөртөгчөө харах хэрэгтэй тий өдөртөгчөө харах хэрэгтэй чиглэл өдөртөгч хоёроо зэрэг тэгээд ямар боломжууд үүсэж юм тэрийгээ бас харах хэрэгтэй баг тэгээд ер нь гол нь тэр хоёр юм уу да тэгээд яг хо чиглэл юм тэр юм уу харчих тэгээд ерөнхийдөө тодорхой болцох та босод юмнууд нь тэгээд яг Америкийн хотууд сургуулиуд гэх юм бол бас нэг их ахтар заавал тийш ингээд нэг болооч хийлээ да бас хийдэ байгуу өөрөө хандж байгаа банкаар ч юм уу сонгочих юм бол тээ тэгээд заавал яг ийм байгаад байдаг юм одоо хүмүүс ихэр нэг амар сургууль сурч ижил амар болно гэж бодоод байдаг юм шиг нэг тийм айхтар нэг байхгүй ямар ч сургууль сурсан сурж байгаа маань сайн сугаад тэдний ерөөсөө хаана очиж бие биетэйгээ өрсөлдөж тэмцэлдэг үү гэхээр судалгааныхаа чиглэлээр өгүүлэл гаргана тээ эндээс ихтгэл тавина тэрүүгээрээ хин хамгийн түрүүнд явж гин хин хамгийн олон судалгаа хийж олон үр дүн гаргаж чадчих юм. Тэдэрнэл ингээд зэрэгээр яваад байдаг. Яг нь тэрүүгээрээ яалтчихгүй ингээд ранк нь гарчаад идэх учраас хүмүүс тийш яваад байдаг тийм. Аа бидний хувьд бол бас нөгөө юуг нь илүү харах вэ? Технологи гэх юм уу одоо нөгөө лаборатори судалгаа хийх нөгөө багаж зэмсгэн тэнцэнэ үнэхээр байна уугүй юу гэдэг нь бас аюу харах бас хэрэгтэй байна надад. Аа. За. За за. Тодом баярлалаа бас урилга хүлээн авсанд. Хойло энэ дүрэд ерөөдөө одоо өндөрлж юм тэгээд асуух төнтэй олон зүйл байлаа. Гэхдээ бас яг хэцүү урт болоод сонсогчд юм бол үзэжтэйг бас үе тавиад чи гэдэг юм яагаад яг одоо дараа дахиад ярилцах боломжтой бид ч юмдаа гарах байх. Манаас хүмүүс бас сонирсон хүн гарах юм бол цоломтой бас бичлэн холбогдож болно. Программын сонирхч болно тий. Би мэдээж энэ юуныхаа YouTube-ийнхаа доор хаягийн дээр юу юм бичих чинь өчнө. Цоломгийн хаягийг ч юм уу бусад шаардлагатай мэдээллүүдийг бас энд холбоод өчнө. Тэр хүмүүс тэндээс тамжаа мэдээлэл авах байх гэж бодож байна. Тэгээд мэдээж үтж байгаа хүмүүстээ бас манай хаягийг subscribe дараарай. Бас comment хийгээд тий санал бодлоо. За цолон битрий яг ярилцээрээ бас санал дутуу үлдсэн зүйлээ бол comment ирүүлчих юм бол магадгүй дараа ирүүлж дараа ярилцлагатаа бас тэр зүйлийг нь оруулах хичээе тий дараагийн хүмүүсээс тэр асуудлыг асуухыг хичээе. Тэгээд орилоо хүлээ авсанд баярлалаа цолон. За сонгож өрсөнд баярлалаа. Тэгээд сонсож байгаа хүмүүс ч гэсэн баярлалаа. Цаашдаа ажилт амжилт хүсье тий олон хүнээс төлөвлөд ингээд өөрийнхөө цаг цаг бараад одоо зарцуулаад юм хийж явах чинь бас их баярлаа. Нэг залуучдах юм уу? За. За. За баярлалаа. Та баярлалаа.